За ингээд шар хадны Эрдэнэ толгойд байрлалтай 350 м квадрат хашаатай 35 м квадрат байшинтай энэ харагдаж байгаа хашаа байшин байгаа. Одоо энийг даваад 500 м яваад төв зам байгаа. Энэ зүг рүү яваад 500 м яваад төв зам байгаа. За энэ хашаа бол ийм хэлбэртэй 350 м квадрат хашаа байгаа. Хашаа дотор орж харцгаая. За хашаа дотор ингээд нэг айл гэр болгох багтаамж өгье. Урд талбай дээр ингээд нэг гэр болгох, айл болгох боломжтой. За ингээд энэ болохоор зэрэг байшин маань байгаа. Байшин маань 35 м квадрат. Талбайтай одоо бол айл амьдрын ийм байшин байгаа. За энэ удаад ингээд юм хөтө хашааны нийт харагдаж байгаа хэсэг манай дээдлэр ингээд нарийн гутам явдаг. За энэ том өндөр яндан бол шинээр баригдсан амгалан станд. Амгалан стандаас бол 800 м-ийн зайтай байгаа. Ийшээ ангол битүү гэр хороол. Ерөөсөө төв замаасаа 600 м-ийн зайд байдалтай. За тэгээд Эрдэнэ толгойч юм бол уул боловч энэ хэсгийг бол ингээд тэгшилж гэж янзалсан байгаа. Ийм хашаа хашинг тэгээд баруун турам туслангийн газартаа цог нийлүүлж өгөх юм аа. Та бүхэн сайн хараад авах хэрэгтэй.